Улсын хурлын гишүүн засгийн газрын гишүүн зам тээврийн хөгжлийн сайд бием боцогт өнөөдөр улсын хурлын дарга замдын шатарт иргэний нисхийн тухай хуулийн шинэчилсэн найрамдлын төслийг өргөн барьлаа. Монгол улсад иргэний нис хүчин уус чөгжсөний 98 жилийн ой агарын тээврэлэгчдийн баяраар улсын хурлд өргөн мэдүүлсэн байна. Тээврийн харилцааны тий аюулгүй ажиллагаа хяналт зохицуулалт аж ахуй эдийн засгийн харилцааг тусгаарлах тусгаарлах үйл ажиллагаа явуулж явахстаа гэдэг хаа. Тэгэхгүй өнөөдрийн байдлаар бол үндсэндээ бол нөгөө хяналт зохицуулалт тий аюулгүй ажиллагаа үйлдвэрлэл эдийн засгийн харилцаа одоо харилцсан одоо бие биенээгээ холилдсон хутгалдсан ийм байгаад байгаа. Бие биенээ хяналт тавьж чаддгүй. Өөрөөр хэлэх юм бол одоо төрийн бүтцийн байгууллагын тусдаа эдийн засгийн бизнес харилцаанд тусдаа аюулгүй ажиллагаа хяналт зохицуулалтын тусдаа ингэж явах хэрэгтэй бол энэ одоос өнөөдрийн хуулиар зохицуулагд гөрөгдсөн. Үүнээсээ болоод олон улсын одоо ЭКГ байгууллагын нийсгийн байгууллагын шаардлага хангахгүй байх шаардлага тавьдаг. Тийм учраас одоо үүнийг энэ одоо шаардлага нийцүүлээ олон улсын жишиг хууль нийцүүлээ гэдэг зорилгоор энэ хуулийн төсөл өргөн барьчих. Өөрөөр хэлэх юм бол одоо бол төрийн захиргааны төв байгууллага, төрийн захиргааны байгууллагын иргэний нисхийн одоо жигдэрүүл үйл ажиллагаа үүсгэсэн тусдаа хяналт зохицуулалт удирдлага зохион байгуулалтыг хийж хэрэгжүүлж явна. За үйлдвэрлэл үү те эдийн засгийн бизнес харилцаанд тусдаа салангад явж үүнийгээ бас хяналт хянаж чиглүүлэх юм гол дөрөлт орчих. Жил өрийн 5 сарын 25-ны өдөр Монгол улсад агарын тээврийн салбарт үүсчихсэн ой болтгоо. Тэгэхээр өнөөдөр бас агарын тээврийн салбар нисэх хүчин одоо байгуулагдсан 98 жилийн өмнө баярын өдөр болж байгаа юм аа. Тэгэхээр баярын өдөр бас хуулийн төсөл өргөн барьлаа. Энэ бас нисэгч нартаа нисгийн салбарынхандаа бас одоо энэ ойн баярын мэндийг бас хүргэе. Монгол улсын их хурлын 2021 оны 12 дугаар тогтоолоор баталсан Монгол улсын хууль тогтоомжийг 2024 он хүртэл боловсронгуй болгох үндсэн чиглэлд Монгол улсын олон улсын гэрээний дагуу нисгийн аюулгүй ажиллагааны хяналт зохицуулалтын тогтолцоог боловсронгуй болгох иргэний нисгийн аюулгүй ажиллагаа үр ашигтай хөгжлийг дэмжигд чиглэлсэн зохицуулалтыг бүрдүүлэхийг тусгасан байдаг. Тиймээс олон улсын иргэний нисгийн байгууллагаас гаргасан иргэний нисгийн аюулгүй байдлын завгар хуульд нийцүүлж шинжлэн найруулах зорилгоор иргэний нисгийн тухай хууль шинжилсэн найруулгын төслийг боловсруулахаар тусгасан байна.